Алмас буюу хөнгөрөөсний тухай хачирхалтай түүхүүд. Хүний үүсэл хөгжлийн талаар эрдэмтэд өнөөх хүртэл судалсаар ирсэн билээ. Эртдээр үеэс дэлхийн олон улс оронд алмас буюу хөнгөрөөсний тухай амдамжин яригдсаар иржээ. Монголчууд болон Америкийн уугуул индианчууд алмасны тухай янз бүрийн үлгэр домог болсон явдал мэт сонин тохиолдлуудын талаар дурсан ярсан нь олон бий. Алмас байдаг гэж баттай хэлж чадах хүн байхгүй ч бас байдаггүй гэж хэлж чаддаггүй. Алмас нь 2 метр орчим өндөртэй бие битүү бүрхсэн өстэй. Бэлгийн дур хүсэл ихтэй хүний хэлээр ярьдаг. Багаж зэвсэг ашигладаг оюуны хөгжил муутай. Биеийн хөгжил сайтай зузаан сайртай хүлтэй. Агууд амьдардаг дандаа ганцаараа явдаг. Нэгэн төрлийн хүн гэдэг. Павлов гэдэг ан судлаач алмастай нүүр тулж байсан тухай ярихдаа ойролцоогоор түүний өндөр 2.7 метр. Хүлийн мөрийн урт нь 34 см, гүүж байгаа түүний алхааны урт 3 метр, цээж нь өргөн гар нь их болчинлаг үсгүй шахам, түүний өгзгөн цав цагаан, нүүр ногт үсгүй бөгөөд гүн өрчлөөтэй, нүдний харц нь их ширүүн байсан гэсэн байдаг. Алмас хүн үүсэн цагаас эхлэн хүнтэй зэрэгцэн амьдарч, байгалийн урт хугацааны шалгарлын явцад дэлхийдээр устан үгүй болж буй хүн төрхт нэгэн зүйлийн зэрлэг садан төрөл юм гэсэн таамаг эрдэмтдийн дунд байдаг. Эртний дорн дахны түүхэн сурвалжуудад алмасыг саншин, ридэг саншин гэж тэмдэглэсэн байдаг бөгөөд энэ нь хүн гөрөөс гэсэн утгыг илэрхийлдэг байна. Хадны сүг зурагт алмасыг аргал янгар бүг гөрөөс дахан явж буй байдлаар дүрсэлсэн байх нь хэлбэг. Монголчууд эртнээс л хүн гөрөөс алмасын талаар мэддэг байжээ. Алтайн салбар улсад амьдардаг гих алмасыг монголчууд хүн гөрөөс, өвөг гөрөөс, хүн хар баавгай, хүн хар гөрөөс, хүн аюу, уулын өндөр хүн, хар авхай, загийн шар эмгэн гих мэтэр заавал хүнтэй холбон нэрлдэг. Манад хоёр ч алмасын арс болон чихмэл сүм хийдэд байж байгаад алга болсон гих түүх бий. Монголд алмас хэмээх хүн гөрөөсийг хайж дорвтой судалгаа хийсэн хүн бол Угсаатан судлаач Равжрийн Равжр юм. Тэрбээр 1973 оноос эхлэн Монгол Алтай нуруугаар 1340 хоног алмасны мөр мөшгөн явж олон арван домог хууч яриа зэргийг цуглуулж хэд хэдэн улаа алмасны мөрийг олж хэвлүүлж буулган авсан байдаг бөгөөд тэрээр 3 чудаа алмасыг харсан гэдэг. Судлаач Равжир өөрийн судалгааны ажлын үр дүнгээ нэгтгэн алмас сурвалжилсан тэмдэглэл энэ хүн мөн үү хэмээх номодыг хэвлүүлсэн байдаг. Тэр Алтай нуруунд олон өдөр шөн алмас байх боломжтой газруудыг үзэж үл таних хүнд үрст амтны мөртөө удаа дараа тохиолдсон түүний гэрэл зурагт болгон авснаа өөрийн номд оруулсан байдаг. Алмасыг барихын тулд бүр сайрын уулыг цэргэр бүслүүлэхийг хүртэл оролдож байсан гэдэг яриа Ховд аймгийн Эрдэнэбүрэн сумын хөвгчүүлийн дунд байдаг. 1973 оны 7-р сард Равжир Ховд аймгийн Эрдэнэбүрэн Баянүлгийн аймгийн Толб сумын нутгийн заах доших сайрын уулнаас алмасны мөр олж түүнийгээ хэвлүүлж зургийг нь аваад шинжлэх ухааны академи болон Бэмбийн эрдэмтэнд загтлаар илгэж ясан гэдэг. Энэ явдлаас хэд хоногийн дараа эрдэмтэнгаас түнд та эрэлтэд гарсан эхний өдөртөө алмасны мөр үснээс зэргийг олж дээжээ хөргүүлсэн явдал нь та алмасыг амдаар нь барих төмөн үлзэтэй сайхан үсэн их үзээ. Таны явуулсан гүлтгэн хөвийг Пошин эрдэмтэн Флавенскид явуулав. Гэрэл зургийг Бельгийн хүн судлалын доктор Хайбелмансад явууллаа. Тэр хүн бүх насаараа хүний үгийг судлах ажлын төлөө хүчин зүтгэж аваа хүн юм. Танд шин шин амжилт хүсье гэсэн загтал иржээ. Энэ явдлаас хойш 20 хоногийн дараа Равжирт нэгэн загтал ирсэн нь Хайбелмансны загтал байлаа. Хайбелманс бичгтээ хэрвээ Равжир та Америкт жуулчилж байгаагүй бол үзээгүй байх. Өмнөд Америкт миний үдсэн нэгэн агуун шалны шаварт хэдэн мянган жилийн өмнө гიშгэгдэн дагтаршиж үлдсэн Нендерталь хүний мөртөө таны олсон мөр хэлбэр хэмжээний хувьд тун адилхан юм. Үүнээс сүцгэд Монгол Алтайд алмас одоо хүртэл амьдарч байгаа юм шүү гэсэн сэтгэгдэл төрж байна. Хэрвээ та Алтай нуруунаас алмас барьвал саран дээр хүн бууснаас дутхааргүй нээлт болно шүү. Тийм нээлт хийхийн даваан дээр байгаа танд тун шургуу ажиллаж амжилт олохыг хүсэе гэжээ. Доктор Хайбелманс 1973 онд бичсэн өөрийн номондоо Монгол Алтайгаас Равжрийн олсон алмасны мөр 36.5 см урт байгаа нь хэрвээ түүний хүн байна гэж үзвэл 2 метр 24 см өндөр нуруутай байх бөгөөд түүнд гутал өмсгөл 52-54 арсмарын гутал таарах ёстой хэмээн бичсэн байдаг. 18-р зууны дунд үед амьдарч ирсэн өвөрлөгч хошууны 8 вангийн хүү Жамбалдорч Марамб Омон Түмби хэмээх ном бүтээж номондоо алмсын зургийг зурж алмсын цүсийг эмэнд хэргэлдэг бөгөөд Ла Эрдэнэ гэж нэрлэдэг. Ла Эрдэнэ хэмээх алмсны цүсийг хүний шарах цус алдалтанд эрхэм тустай хэмээн тэмдэглэн үлдээжээ. Омон Түмби хэмээх энэ судар Монгол улсын төв намын санд хадгалагдж байдаг тухай яриач байдаг.
1837 онд үзэмчний алтан үүрэгт бадарчин гэж алдаршсан Лосон Доны бадарчин лас ороод босож явахдаа Цэнхэр намынгийн говьёос загсан дунд үхсэн байсан эрэгчин хөнгөрөөс олжээ. Тэрээр түүнийг өвчин арьс цусыг нь аваад богдын хүрээнд ирсэн байдаг. Тухайн үед зөв хатаасан хөнгөрөөсний цус маш өмтэйд тооцогддог байжээ. Маран бод түүгээр хүнд эдгэшгүй өвчнийг эмчлэх эм хийхэд хэрэгэлдэг байсан гэдэг. 1921-ээс 1924 онд Ардын Жоромт цэргийн эмчээр ажиллаж байсан Марамт далай байлдаанд шархтаж цусыг халтсан цэргийн хилэн дээр хаш хайрцагт нандинган хийсэн молчгор бор зүйлээр ум өсөг зурж өгдөг байжээ. Түүнийг лаа эрдэнэ гэдэг байжээ. Ум өсөг зурсан цэргийн шарх маш хурдан идэгдэг байсан тул шархтсан цэрэг байтугай эрүүл цэргүүд хүртэл Марамт далайгаар хилэн дээрээ ум өсөг зурулахыг хүсдэг байв. Хожим түүний нууц тайлагдаж хөнгөрөөсний цус байсан гэдг нь мэдэгджээ. Ум өсөг зурхад тэр эмийн тун хэмжээ нь яг таардаг байсан гэдэг. Энэ мэтээр аламсын тухай итгэмээргүй түүх олон байдаг. Дэлхийн улс орнуудад ч аламсыг олон янзаар нэрлэсээр ирсэн байдаг. Аламсыг Америкт Bigfoot, Канадад Sasquatch, Хойд Кавказд Каптар, Төвдөд Эти, Оросд Snezhny Chelyovik гэж нэрлэдэг. Тэдний цуглуулсан баримт мэдээллүүд ч гэсэн монголчуудын дунд байдаг аламс буюу хөнгөрөөсний төрх байдалтай адилхан байдаг энэ амьтныг үнэхээр байдаг гэсэн итгэл үнэмшлийг өөрийн эрэхгүй төрүүлдэг. 1800-ад оны үеэс аламсын тухай мэдээлэл анх барууны ертөнцид тархсан нь өнөөдөр түүх болон үлдэж, аламс энэ дэлхийн хүмүүсийн дунд оршин тогтнох үндэс нь болжээ. Аламсыг Памир, Кавказ, Таншаан, Төвд, Балбын улсын нутагт Гемлайн нуруунд олноор байдаг гэж судлаачид үздэг. 1832 онд хаадсны аяллалын тэмдэглэлийг Бенгалийн Аз нэгэмлэгийн сэтгүүлд нийтлсэн байдаг. Тэр нийтлэлд хаадсан умарт балбад аялахдаа өндөр бүх биеийн баран өнгийн үсэр хужигдсан хоёр хөл дээрээ явдаг амьтныг олж харснаа бичиж түүнийг оронгутан мич хэмээн нэрлсэн тухай бичжээ. Хойд Америкт Роби Крик гэдэг газарт Чампин хоёр хүүхэдтэйгээ авгаатайгаа амьдардаг байжээ. Нэгэн удаа түүний эхнэр ойн захад гэр рүү нь явж байгаа хүнд өрсттэй том 2 метр хагас орчим өндөртэй амьтан өөрийнхөө том хөлөө аажим зүүн явж байгааг харжээ. Айж сандарсан эмэгтэй хүүхдүүдээ шүүрэн авч нөхөр рүүгээгүй. Чампан бууга авч баавгыг харахаар байшин руугаа явв. Тэр мөрийг нь олсон ч тэр баавгах биш байв. Тэр мөр газарт 5 см орчим гихгэгдсэн байсан ба түүний урт нь 40 гаруй см байв. Алхааны урт нь 1 метр орчим байв. Мөр нь уулын чулуун хөрсөнд алга болсон байжээ. Америкийн индианчууд ч гэсэн Sasquatch хэмээх хачин амьтантай тааралдаж байсан тухайга ярьдаг. Түүнийг үзэж харсан хүмүүсийн гэрчлэснээр тэр амьтны амьдардаг газар нь Америк нэгдсэн улсын баруун хойдох Хүрч Башгүй ойн район болон Канадын нутаг дэвсгэр юм. Тэдний бодлоор Sasquatch бол мөсжилтийн үеэс өмнө амьдарч байсан хүнд үрстэй том сармагчны үлдэгдэл гэж үзэж байна. Хэдэн зуун жилийн туршид тэд тайгын хатуу ширүүн нөхцөлд дасан зогцож чаджээ. Анчид болон нутгийн оршин суугчид Sasquatch-ийн мөрийг Вашингтон мужийн зүүн хойд талд Сент Хелес унтарсан галтуулын ойролцоо олж хардаг ажээ. Скаман гүнгийн үед түүний нутаг дэвсгэр дээр байдаг энэ районд Bigfoot-ийг агнахыг хоригласан хууль гаргаж байжээ. Энэ амьтныг байдаг эсгэд мэрэгжилтнүүд эргэлзэж байхад түүнийг агнаж болохгүй гэж гаргасан цорын ганц хууль нь энэ юм. Нилээд хэдэн жилийн өмнө тэр газар өнөөх нууцлагдмал амьтан гарч ирсэн байна. Сэтлийн оршин суугч Бэлливио цасан дээрх агуу том мөрийг олжээ. Тэр мөр 50 см гаруй байжээ. Мөр нь хүний шиг мөртлөө агуу том гэж Гледисийн ойролцоо амьдардаг хүн Reuters агентлогийн сурвалжлагчид ярьжээ. 1981 онд түүний хөршүүд ойн ойролцоо нийл үснаас болсон том амьтныг харж байжээ. Гэвч тэр үед тэдэнд хэн ч итгээгүй юм. Өнгөрсөн зууны сүүлчээр 1897 онд Америк нэгдсэн улсын Калифорни мужийн Номхон далайн эргийн битүү өвгөн ойд Наста Индиан Вакава нэгэн үл мэдэх амьтантай тааралджээ. Тэр Индиан буг мөрдөж авчээ. Гэтэл нуурын дэргэд том бут шиг юмыг анзаарчээ. Тэр түүн рүү ойртоход заарын огцон мөнөр үнэртжээ. Өвгөн түүнийг хараад тэр бут биш хөлөөсөө толгойг хүртлээ адууны ноос шиг үсээр бүрхэгдсэн амьтан байхыг мэдв. Индианыг ойртоход тэр амьтан Ная Ах гэж байгаатай адил хашгирав. Тэгэхэд л өвгөн хүмүүсийн яриад байдаг Sasquatch гэдэг нь энэ юм байна гэж ойлгосон гин. Бүрий болж байсан ч гэсэн өвгөн их ус болсон нүрэнд нь хүрэн борнууд байгааг олж харжээ. Тэр амьтан хөдлөж эхлэв. Өвгөн гараараа тайвшруулсан заах хөдөлгөөн хийгээд бооталтай загсаа газар тавив. Тэр амьтан зааж байгааг ойлгон загсыг шүүрэн авч шугуураа өгсгэв. Тэр зогт уснаас сонжруулан бүдгээр Олега Он гэж хашгирсан ба түүнийг индиан хизээч мартахааргүй цэжилж авчээ. Өвгөн өөрийн ачгүйгээс өөр хүндийн тухай яриагүй байна. Тэр бүр хожим энэ тухайгаа хүмүүст ярьжээ. Тэр хачин амьтантай тааралцсанаас хойш хэдэн 7 өдрийн дараа настай индиан хачин жигтэй дунаар сэржээ. Урцнаасаа гарахад баахан буугны шин арьс байхыг харж
Нилээд хол нөгөө танилтуу гарч байхыг сонссон байна. Үүнээс хойш Сасквич түнд Джимс эсвэл урцалаах гişүү Джимсг нь авчирч өгдөг байсан гэдэг. Эскимосууд одооний амьдарч байгаа нутагт ирэхэд тэнд төсвөрлөшгүй хажиг хүмүүс амьдардаг байсан талаар хууч байдаг. Эдгээр амьтад маш өндөр чацтай бөгөөд тэдний бүх биеийн үсээр хучигдсан ба ганцаараа байх дуртай гэхдээ хоорондоо байнга задан зохион хийдэг хүний мах иддэг бөгөөд нүцгэн явдаг байжээ. Мөн агуу том чулуунуудаар дугарг хэлбэртэй байр барьж дээгүүр нь халамны арьс болон хавиргаар нь хийсэн дээвэр хийдэг байв. Эскимосуудын яриагаар бол тэд нар ясан болон чулуун хөдөлмөрийн багачтай байжээ. Гренландын хойд хэсэгт Баффи нутагт аламсыг Тунишүк гэж нэрлэдэг. Эскимосууд тэдний Гренландад нүцгэн явдаг байсан гэж нотолдог. Гэхдээ тэдний бие үд маягийн үсээр хучигдсан байжээ. Баруун талын нутагт тэд амтны арьсыг хувцас болгон өмсдөг байв. Тунишүкуд маш сайн анчид байсан бөгөөд зэрлэг амтныг зан араншин болон дуу хоолойгоор нь таньдаг байсан төдийг үе. Далаа нохоо гартаа хөнгөн өргөчгдөг тийм чадалтай байжээ. Зарим эскимос ярихдаа тэдний өвөг дээдэс Тунишүкуудыг аачмаар нэг нэгээр нь алж устгасан гэдэг. Хэдий тиймч Гренландчууд цөөн тооны алмас амьдарсаар байгаа. Гэхдээ тэднийг маш болгоомжтой хашир басан гэж ярьдаг. Алмас байж болох таамаглал гаргасан өөр нэг хүн бол Лоренс Уэдл юм. Тэрээр 1889 онд алмасны мөрийн тухай олон баримтыг гаргаж ирсэн байдаг. Гэвч түүнийг нь тухайн үед том баавгай мөр гэж үзжээ. 20-р зуун эхлэхэд барууныхан өндөр улсын бүсээр аялах нь эрчимдсэн юм. Тэр дундаа төвд балбыг сонгон аялахын түгээмэл басан байна. Энэ үеэс алмасын тухай мэдээлэл дэлхийн нийтэд олон домок тохиолдлуудаар хачирлагдсан хүргэх болжээ. 1925 онд газар зүйн нийгэмлэгийн зурагчин Томбази Цэмүү мөсөн голын ойролцоо 4600 метрийн өндөрт алмас гарснаа дэлхийн нийтэд батлан ярьжээ. Томбази аламсыг 180-250 метрийн зайнаас гарсан бөгөөд тэр нь яг хүн шиг явж үй үй тонгоон ботлог ургамалт хөөж явсан гэдэг. 1941 онд зөвлөлт холбоот улсын хуранда Кирпетян сонин зүйл тэмдэглэжээ. Кавказд партизанууд түүнтэй холбоо барьж, хүн төрхтэй урт үстэй энд тэндээс нь татаж чангахад анг салбарынхаа нууцыг хилэхгүй хачин фашист баривчилсан ба дулаан гүрэнд оруулахаар айн тэмцэн орлоод гадаа гаргахаар зүгээр болчхоод байгаа тухай мэдээлжээ. Харамсалтай нь Майн Кампыг уншсан байж мэдэх тэрхүү нацист алмас оргожээ. Хэрвээ Дагестаны дотоод ям түүний Германы тагнуул биш ердөөл нэгмүү алмас байна хэмээн тайлбарлаагүй бол партизанууд олзны этгээдийг дулаан газар галт түлэн эрүшүүлд тулгаж үчиг авах хэрэг гарах байжээ. 1950 оны үед алмсыг сонирхох явдал дээд зэрэгтэй хүрсэн байдаг. 1951 онд Эверестэд авирах ордлогын үеэр Эрик Шиптон 6000 метрийн өндөрт алмасны мөр олж зургийг нь авсныг олон нийт хүлээн зөвшөөрөөгүй гэдэг. Түүний зургийг харсан хүмүүс энэ бол алмасых биш. Ямар нэгэн амтны мөр хайлмагдсан цасан дээр хэлбэрээ алдаад зурганд буусан нь алмас мэт харагдсан гэж үзсэн юм. 1953 онд Алдарт Энд Мунд Хиллари Тензен Норгей нар мөн л адил алмасны мөр харснаа тухайн үед ярьж байв. Гэвч тэд юунаас ч болсон юм хожим нь алмасных биш хэмээн хацаж эхэлсэн байдаг. Зарим улс орон алмасын эрлийг дуртайя санхүүжүүлж байхад нөгөө нэгэн тухайлбал Балбийн засгийн газраас 1957 онд лоссовдог хилэгнүүлсэн шалтгаанаар алмасын эрэлт хориг тавьж байсан удаатай. 1950 онд зөвлөлт талбай тусад шинжлэх ухааны академийн сурвалжлагч гишүүн Орбичевийн санаачлагаар алмасын мөрөөр мөшгөх судалгааны багийг байгуулж 1958 онд Памирт судалгааны экспедицийг ажилуулснаар олон баримт мэдээллийг цуглуулсан байна. Алмасын тухай хамгийн шуугиан тарсан нэгэн явдал 1967 оны 10-р сарын 20-ны өдөр Америк нэгдсэн улсын Хойд Калифорнийн улс Блаф Крикийн хөндөд болжээ. Хээрийн судалгаа хийж байсан судлаач алмасны эрэлчин Паттерсон туслахтайгаа ширгэж гацсан голын голдрлыг гарч аваа алмасны эмэгчинтэй тулгарч түүнийг кино хайсанд болгож авч чаджээ. Энэхүү кино хайсанд болсон бичлэгийн үнэн худал зохиомол зүйлс байсан уу гэдг нь одоо хүртэл хүмүүсийн дунд маргаантай хэвээрээ байдаг. Амьд гомоноид байдгийг үгүйсгдэх хүмүүс энэ хальсыг хуурамч гэж зарлахыг оролдсон боловч энэ буруутгалыг нилээд олон судлаачид үгүйсгэж чадсан юм. Паттерсон гипсээр мөрийг нь хайж авсан бөгөөд түүнийг мэрэгжилтнүүд маш нарийн судлан үзээд энд ямар ч хуурамч зүйл байхгүй гэсэн дүгнэлт хийсэн байдаг. Алмсыг судлагдаг маш олон эрдэмтэд байдаг ч тэд ихэнхдээ хүмүүсийн аман яран дээр үндэслэн судалгаагаа үргэлжлүүлдэг. Зарим судлаачид Библи сударт гардаг авраг амт нь алмсыг дүрсэлсэн гэж үздэг. Үнэхээр Библид үсэрхэг авраг амтан агнах гэсэн өгүүлбэр байдаг. Тэр нь бүх биеэрээ үстэй муухай унартай хачин дуу гаргадаг гин. Хүн төрхтэй ийм сонин амтны тухай Корон судартч бас байдаг байна.
Пенсильвани иргэн хар гаргийн хүлэг нэстэг бийц судлаач Стэн Гордон 1973 онд хар гаргийн хүлгөөс гарч орж байгаа аламсуудыг харсан тухайга мэдгдсэн байна. Эндээс энэ нууцлаг амьтан үнэхээр өөр гаргаас гаралтай байж болох юм гэсэн санаа гарч, Гордон ч хар гаргийн нэстэг бийт ба алмас гэсэн шууд нэвтрүүлэг хийж олныг шуугуулж байсан удаатай. Мөн Аляска сэтгүүлд Саскочийн эрэлчин Майкл Паулинсгийн дурсамж яриа нийтлэгдсэн байдаг. Миний Бигфутийн эрэл 1975 оны 10-р сараас эхэлсэн. Аляскад энэ нууцлагдмал амьтныг бушман гэж нэрлэдэг. Аляскын зарим оршин суугчид энэ хачин амьтантай тааралдсан тухайга ярихтаа дургүй байдаг. Яагаад гэвэл тэднийг шоолж галзуу өвчтэй гэж хэлнэ гэж боддог гэж Паулиснэг ярьжээ. Хятадын домгуудад аламсыг Хятадын уулархаг төв район Цинлийн Башаан Шинунд байдаг гэдэг. Энэ районд панда болон бусад дэлхий дээр өөр хаанч байхгүй ховор амьтад байдаг ажээ. Эртний урамлуудын ихэнх нь Хятадын Цинлийн Башаан районд ургадаг. 1976 оны 5-р сарын 1-ний сартаа шөнө Хубай Можийн Шинон Ойн районы коммунист намын 6 ажилтан Чинхуа тосгоны ойрол зам машинтай явж байв. Гэнэт гэрэлд нь улаан дүүстэй сүүлгүй нэгэн амьтан зам дээр хөвцөн байхыг олж харжээ. Жолооч нь машинаа зогсоож 5 хүн түүнийг сайн харахаар гарав. Тэрхүү амьтан шингэн цайвар үсээр бүрхэгдсэн бөгөөд ууц далан дээгүүрээ хүрэн улаавтар дэлтэй байсан байна. Түүний нүур царай хүнийхтэй төстэй өргөн духтай нарийн шанаатай бөгөөд өргөн том амтай байжээ. Тэрээр машины өмнө тайван хөвтөж ойртон ирсэн хүмүүсийг гайхан харсаар байв. Тэд түүнийг бүслэн зогсоод чулуугаар шидэцгээсэн тул тэр амтан дуртай дургу босч ойроо явж далд орчээ. Түүнийг тэд нар хайсангүй, маргааш нь шууд шинжлэх ухааны академидаа цахилгаан явуулжээ. Гэтэл нэг сарын дараа өнөөх амтан дахин үзэгдсэн гэж. Энэ удаа нэгэн бүсгүй 4 настай хүүтэйгээ гахан хоол цуглуулахаар ойд явж байтал нь нэгэн улбар өнгөтэй авраг амтан модонд нуруугаа өрөөд хэдхэн метрийн зайтай зогсож байжээ. Тэрхүү амтан өнөөх бүсгэн ярснаар намын ажилтнуудтай дайрлцсан амтан мөн болох нь тодорхой байлаа. Тэр бүсгийн аимшигт амтныг хараад дарив хүүхдээ аваад зугатан гүйсэн бөгөөд өнөөх амтан тэдний хоноос дагсан байна. Ийхүү гүйж явахдаа дээрх амтан яая гэсэнтэй адил аваа гаргаж исэн ажээ. Энэхүү нууцлаг амтныг ирж болохоор олон хүмүүс түүний хоноос явцгаасан боловч олж барьж чадаагүй бөгөөд харин түүнийг харж чаджээ. Мөн түүний хөлийн мөрийн хэвийг авсан нь 40 см урттай байсан гэдэг. 1977 оны 10-р сард 33 настай Панг Ёнсен түлээ бэлдэж явахдаа хавцлын ингэрт ойд үстэй хүнтэй таарлтжээ. Энэ хүн түүн рүү улан бүр ортож байв. Би арагшаа ухран хананд тулчхав. Би сөхөө өргөж тулалдахаар шийдв. Бид хоёул хөдлөлгүй цаг шахав цогсов. Дараа нь би чулуу авч түүн рүү шидгэж чулуу түүний цээжинд нь алсан. Тэр жаахан дуу гаргаснаа зүүн гараараа цогсон газраа үржижсэн. Дараа нь тэр зүүн тийшээ эргэж мод налан Ачмар доошо хавцлын ёроол руу явсан. Тэр явхдаа ёолсаар байсан хэмээн ярьжээ. Тэр мөн алмастай нүүр тулсан тухайгаа тэр 2 метрээс өндөр бийтэй, мөр нь хүнийхээс өргөн дүнхэр тух, цаан суусан нүд ялгүй сартхар өргөн хамартай. Түүний хацар нь хонхоосон чихэн хүнийг шиг мөртлөө том, дуурал нүд гэхдээ хүнийхээс илүү том. Доод ирүүн урагшаа гарсан бөгөөд уруул нь томхор. Урт талын шүд нь адууны шүд шиг. Нүд нь хар, ус нь хар хүрэн мөрөн дээгүүрээ сэрвээсэн 30 орчим сантиметр урттай. Хамар болон чихнээс бусад нүүр хэсэг нь богино үсэрх хучигдсан. Гар нь өвдөгнөөс доош гарын сарван том хуруу нь 14 см орчим урттай. Хуруунуудын үе нь ялгүй таваасан сүүлгүй. Тэрээр мөн бүдүүн дунд чүмхтэй ба шилбнээсээ богинохон. Тэр хөлөө хол хол 50 чигээрээ явдаг. Хөлийн тавхан урт нь 30 гаруй сантиметр урт, өргөн нь 15 см орчим. Хумсан тэгшхэн эрэгчэн алмас байсан хэмээн тэмдэглэжээ. Америкийн Вашингтон мужидах Сент Хеленс галт уул 1980 онд оргилсны дараа тэндээс шатаж түлэгдсэн аламсын шарил болсон гэж шуугиж байжээ. Гэрчүүд галт уул оргилсны дараа холбооны албаны нисдэг тэрэг аламсын хэд хэдэн шарилын үлдэгдэл ачаад явахыг харсан гэж ярьсан байдаг. Галт уул оргилхоос өмнө энд сармагчин төрлийн хүмүүс амьдардаг бүр 1920 оноос хойш байсан. Заримтай нь хүмүүс тааралдаж уулзаж байсан гэсэн яриа байдаг. Мөн 1987 оны 8-р сард Биков химийнх эрэлчин асуулын тайгад цасны хүний урцыг олсон байдаг. Тэрээр түүнийг дагаж байж амьдардаг урцыг олсон нь цасны хүн судлаачдад түүний талаарх судалгааны ажилд маш том баримт болох газар байжээ. Тэд ярихдаа 5 метрийн зайд цасны хүн зогсож байлаа. Тэр маш том бөгөөд үсэрхэг, улаан нүдтэй сүүл эвэрт хураагүй байв. Баага болон сармөгчөнтэй ямар ч төс байхгүй, зөвхөн хүнтэй л адил байсан. Бүх эрхтэн биеийн тэнцүүхэн бөгөөд түүний булчин нь усний доороос нь ч ажиглагдаж байлаа. Толгой суулт нь онцгой ба хүзүүний булчиндаа суучихсан юм шиг санагдаж байв.
Түүний агуу том гар болон тавхан өөрийн ирэхгүй байнгын тэнэж явдаг. Модыг үнцээр нь болгож хайдаг. Том том чулуугаар шийддэг амтан бодогдож байлаа. Бүх л өдөр минутын турш тэд биенээ харан зогссон. Бидний харц тулгарангуут уруулаа нээлгүйгээр гэхэ гэж дуурсан. Магадгүй хоолоогоо тэгж зассан байх. Тэгээд баруун тийш алхам модны цаагаар далд орсон. Түүнээс хойш түүнийг дахин хараагүй гэжээ. Жилийн дараа Биков цасны хүн судлаачдтай дахин Цаполиер руу аялалт гарав. Оройдоо аяллийн багийнхан түүдгийн дэргэд цугларддаг байлаа. Ягаад ч юм жаахан дарамттай байцгаав. Кавалев гэдэг залуу нэг гүлэхтэй байжээ. Тэгээд шөнөөр байшинд энд тэнд баагаад байхаар нь модноос түүнийг уйчхав. Өглөө болоход нөгөө гүлэг маань байдаггүй. Уяа нь байдаггүй. Хин тэр нилээд өндөр модноос уяаг нь тайлдаг байна. Аратан амтан тайлж чадахгүй ойлгомжтой. Тэгээд хин байх вэ? Дараагийн өдөр үйл явдал огт жигтэйгээр хөрнөж эхлэв. Саша ахаад л байшинд орлохгүй гадаах модон дээр хэвтэн гол руу харж байв. Голын нөгөө талд гинэд хүний үстэй хоёр хөл харагдав. Энэ юун хүл юм бол гэж Саша тонгоо харахад дээд тал нь харагдахгүй байв. Тэд горхийг гатлан байшинг тойрч эхлэв. Тэгэхээр нь Саша ухсхийн байшинд гүйн ороод энд ямар нэгэн агуу том амтан байна гэж хэлжээ. Тэнд бид энэ амтныг харсан 16 гэрчтэй таарлцсан. Хамгийн гол нь энэ амтан байдаг гэдгийг гэрчилсэн. Ус эксперимент хадар жимсны зажилч байгаад гаргаж хайсан бог зэргийг нийслэлтэд авчирсан. Бид бас төр зургийн болон байнгын хэвтер үүрийг илрүүлсэн гэжээ. Эрдэмтэд түүнийг 2 сая жилийн өмнө амьдарч байсан гигантопитекийн нэг гэж үзсэн ч тэрхүү хүн дүрст эртний сармөгчингууд 1000 жилийн өмнө сүнсэн билээ. Гэхдээ тэрхүү сармөгчингуудтай хамт амьдарч байсан агуу том панда нь хятадын зарим нутагт одоо ч амьдарсаар байгаа тул зарим нэг агуу том сармөгчингууд амьд үлдсэн байж болох юм хэмээн үздэг. 1990 онд Невада мужийн Battle Mountain-д их хэмжээний төмөр гарч нэг алмаз түлэгдэж шаргацсныг хүмүүс барьж авсан гэнэ. Энэ тухай алмаз судлаачдын нийгэмлэгийн нэг ажилтан өөрийнхөө захилт дурдсан байдаг. Тэрээр бүхий л биеийн түлэгдэж шаргацсан дөрвөн хүл дээрээ явдаг баавгай гэхээсээ сармөгчөнтэй илүү төстэй амьтан байсан гэжээ. Түүнийг эхлээд гал сүнөгчд олсон ч дараа нь мал эмнэлгийнхэн төгсөн байна. Дараа нь орон нутгийн захиргааныхан анчид загасчд хаа нэг тийшээ явсан гэнэ. Хүн төрхтэй энэ амтан ир алмас байсан. Өндөр биетэй бүх бие нь үсээр бүрхэгдсэн ч сармөгчөнтэй адилгүй нүүр нь хагас хүн төрхтэй энэ амтан цээжиндээ харин баг үстэй хэмээн иржээ. Америкийн телесэтгүүлч Джош Гейтс балбдах Жомолунгма уулын бүсээс цасны хүн буюу аламсын улмөрийг олсон тухай батлан ярьжээ. Түүний удирдсан телесэтгүүлчдийн баг үнний эрэлт хэмээх хайгуу судалгааны цуврал нэвтрүүлэг дээр ажилласан юм. Тэд аламсын ул мөрийг далайн түвшнөөс 2800 өндөрт оших улнаас олжээ. Хамгийн гол алдуур нь 5 сарвуутай, 33 см урт баран хүлийн тод мөр юм. Хоёр захын хурууны хоорондох зай 25 см байжээ. Үүнээс гадна үсгэний нэг мөр бас нэг тод бас мөр олсон байна. Яагаад зөвхөн 3 мөр илрүүлсэн талаар асуухад Гейтс тэр газар нь чулуу ихтэй байсан хэмээн ярьсан байдаг. Мэргэжлийн фото зурагчин Антони Валдридж Английн Wildlife хэмээх ан амьтдын тухай шинжлэх ухааны сэтгүүлийн захиалгаар Гемлайн өндөр усаар хэсвчлэн ан амьтдын зургийг авч яваад цасанд хучигдсан нэгэн өндөр уулын суганд ихээхэн өсрөхөг нэгэн амьтантай таарлцсан гэжээ. Валдридж энхүү нутагт нь Йети буюу цасны хүн хэмээн алдарсан алмас амьдардаг тухай домог яриаг олон удаа сонссон боловч ийхүү өөртөө шууд тулгарсанд үнэхээр сандарсан байна. Тэрхүү цасны хүн 1.8 метр хэрийн өндөртэй, маш том толгойтой бөгөөд түүний бүх бие нь үсээр нягт бүрхэгдсэн байсан хэмээн Волдридж ярьжээ. Ийхүү гинт тулгарсандаа Волдридж хэсэг хугацаанд сандарсан боловч даруй камера авч тэр амтны гимлэн өндөр усынхаа дунд орж алга болохоос өмнө зургийг нь хэд хэдэн удаа таарчээ. BBC сэтгүүлийн газар энэхүү зургуудыг нийтлэхээс өмнө Йети хэмээх цасны хүний талаар мэрэгсэн хоёр хүнээр дээрх зургуудыг шалгуулж түүний үнэн бодтой болохыг нь шалгуулжээ. Лондоны их сургуулийн эрдэмтэн Роберт Мартин хэлэхдээ энэ нь Йетигийн зураг мөн бөгөөд өнөөгөртөө шинжлэх ухаанд нэгдэггүй байгаа хүн дүрст амтны нэгэн төрөл болтой хэмээн хэлсэн байдаг. Харин Антоми мэрэгжилтэн эрдэмтэн Джон Апер хэлэхдээ энэхүү зургууд нь гарцаагүй Йетийн зургууд бөгөөд өөр амтан бус харин яахарахгүй хүн дүрст амтан мөн байна хэмээн ярьсан байдаг.